нэг айлтгая. Түгээмэл трастай ашигт малтны тухай хууль нэмэлт өөрчлөлтөөрөх тухай хуулийн төслийг үзэл баримтын хүрээнд нь дэмжиж. Гэхдээ энэ түгээмэл трастай ашигт малтны тухай асуудлыг ер нь бид зөв зохицуулахгүй бол үнэхээр болохгүй байгаа юм. Орон нутгийн ажил амьдралд тун шаардлагатай энэ түгээмэл трастай зүйлсийг ашиглах гээр зэрэг зөвшөөрлийнх нь асуудал хүндрээд байдаг. Бас цаг хугацааныхаа хувьд бүтээн байгуулалтын ажлуудаа шуурхай явуулъя гэдэг асуудалд хандахаар зэрэг орон нутгийн улс төрөнд илжихгүй хэдэн биенийг зөрүүлж эн тэнд матаад үндсэндээ энэний золиос болж нэг хэсэг орон нутгийн удирдлагууд асуудал үүсээд болжихгүй байгаамаа. Улсын чанартай авт замын бүтээн байгуулалт нэлээд олон шат дамжлага дамжиж байж асуудал нь одоо шийдэгдэж байгаа болохоос биш орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлууд этэр дээр бол энэ түгээмэл трастай ашигт малтмлыг үнэхээр ашиглаж чадахгүй байгаа. Тийм учраас би энэ ашигт малтмлын тухай хуулийн шинжилсэн найруулга юм уу одоо нэмэлт өөрчлөлт орж ирэхдээ энэ харилцаагаа бүрэн зохицуулах талаас нь одоо холбогдох салбарууд анхаарлаа хандуулж ажилламаар байна. Тэгэхгүй болохоор зэрэг энэ асуудал нь энэ бүтээн байгуулалтынхаа ажлыг удаашруулдаг, хөндрүүлдэг ийм нөхцөл байдлуудыг үүсгэж байна. Тэгээ одоо энэ нэгэнт нэмэлт өөрчлөлт ороод ирж байгаа учраас хөндөгдөөгүй заалт гээд өөр асуудлуудыг ярих гээр зэрэг хязгаарлагдчих болчихгүй байна л да. Тэгэхээр зэрэг тодорхой гишүүд бас энэ төвөгтэй асуудлуудыг нь шийдэх талаар нэмэлт өөрчлөлтийн төсөл өргөн мэдүүлж хамтдагч хэлцэх ёстой юм уу? Энүүнийг одоо бас бид зөв харж зөв шийдэх тухай асуудал байгаад байна гэдгийг зориуд хэлмээр байна. За хоёр дахь асуудал Улаанбаатар иргэдийнхэн экологийнхоо нөхцөл байдлыг одоо бодоод өөрийнхөө бүтээн байгуулалтанд өөрийнхөө нутаг дэвсгэрээс юм авахгүй гэвэл хэл залгаад тойроо байж байгаагаар Төв аймаг жол юм өгөх болтой юм. Тэгээ энэ асуудлыг бас зөв харах ёстой. Үнэхээр энэ барилга байгууламж бүтээн байгуулалтанд чинь голын энэ элс хайрга нь стандартынхаа хувьд үнэхээр нийцж байгаа мүү юм. Нэг хэсэг нь бол нийцж өгөхгүй байгаа гэдэг юм яриад байгаа. Хэрвээ тийм байгаа бол тэр дүгнэлт юмнуудаа мэрэгжлийн байгууллагууд нь гаргаад тэр дайраг ашиглах хэлбэрлүүгээ шилжмээр байгаа. Энэ бол яа харахгүй мэрэгжлийн технологийн тэгээд бий болж байгаа бүтээн байгуулалтын чанар насжилтын асуудалдаа нэлээд том чухал зүйлээ. Энүүн дээр одоо манай хуулийн төсөл санаачлагч хийсэн судалгаа дүгнэлт гэтэр юмнууд байна уу? Энэ дээр би нэг тодорхой хариулт авчихъя. За энэ түгээмэл трастай ашигт малтмал хайх ашиглах тусгай зөвшөөрөл одооны зөвшөөрлийн хуулиар бол тусгай зөвшөөрөлд хамаарч байна. Сая заяавал гишүүн ган үе гишүүн бид гурвын их хурлд өргөн мэдүүлсэн зөвшөөрлийн хууль дээр энэ зөвшөөрөл нь энгийн зөвшөөрөл болж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ хүнд суртал буурах хад энэ зөвшөөрлийн хууль бол нэлээд төхөн болно. Тэгэхээр зөвхөн эдийн засгийн байнгын ороогоор биш хэлц хэсгээ дэмжичээд ер нь баг бүх байнгын ороогоор санал дүгнэлтүүдийг энэ төр дөрвөн тэмүүжин гишүүний хэлдгээр авбал салбарын асуудлуудаа тухайлан яриа явахд их нэмэртэй байх гэж бодож байна. Тэгээ алдарч авахлын гишүү хариулъя. Энэ Бачарал гишүүн бас чухал асуудлыг хөндөд байна. Одоо байгаа тусгай зөвшөөрөл байгаа шүү дээ. Түүнийг энгийн зөвшөөрөл болгож зөвшөөрлийн үлд оруулж ирж байгаа. Алдарч авахлын гишүү хариулъя. За Бачарал гишүүний асуултанд хариулъя. Энэ хууль зөвхөн Улаанбаатар хот биш, Монгол улсын хэмжээнд мөрдөгдөх хууль байгаа. Би зүгээр энэ хууль яагаад санаачлах болов гэд би бас ганц хоёрхон зургийг бас таад харуулах гээд аваад ирсэн. Одоо ингээд туулгол руу баруун тишээ гарах юм бол ийм дайн болцсон юм шиг байгаа. 46 аж ахуй нэгж олборлоод ингээ хаяа явцсан. Тэгээд иргэдийн хашаатаа бүр ингээ тулцсан байж байгаа. Шүүн фабрикийн айлуудын хашаанд нь тулаад хайрга олборлож байгаа. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхгүй бол иргэдийн эрүүл аюулгүй амьдрах орчин бүрдэхгүй байгаа учраас энэ хуулийн эхнийхэн санаачилсан. Энэ хууль ерөөсө хамгийн гол үзэл санаа нь иргэний эрхийг хамгаалахад оршиж байгаамаа. За Бачарал гишүүний асуултанд хариулахад
тусгай зөвшөөрлийн асуудлууд дээр хуучин бол юу яадаг гэсэн юм бэ лээ? Туслахад байгаль орчны үнэлгээний сөрөг нөлөөлийн дүгнэлт гарч байгаа туслан гэдэг шаардлага огт байхгүй байсан. Тэгээ энэ хуулинд иргэн хэрвээ гомдол гаргах юм бол байгаль орчин нөлөөлөл үүсэж байгаа талаарх тийм дүгнэлтийг байгаль орчны яам гаргаад түүнийг үндэслэн туслах эрх нь бүрдэж байгаа. За тусгай зөвшөөрлөг хөнгөвчлөх асуудлыг бид дэмжиж байгаа. Эдгээр бат гишүүн энэ төр ярьж байгаа асуудлыг бид нар ажлын хэсэг гаргаад дараачих асуудлаар ороод явхад дэмжиж байна. Энийг хөнгөвчлөх ёстой гэсэн байр суурьтай байгаа. Тусгай зөвшөөрөл өөрөө хатуу байхлаар хулгайгаар ухдаг асуудал маш их болсон. Аймаг орон нутагт. Тийм учраас энийг хөнгөвчлөх асуудал бол нэн чухал байгаамаа гэдэг төр санал нэг байна. Та Бачаарал гишүүн тодруулах уу? Нанстын Наранбаатар гишүүн асуулсан. Тэгээ энэ хуулийн төсөл яг энэ чигээрээ батлагдах юм бол